Японд энэ өдрийн мэнд төргий. Аа, өнөөдөр би судалгаа байдлын судалгаа хийсэн өөрийнхөө нэг кейсийг танилцуулахаар энд бэлдсэн байгаа. Тэгэхээр судалсан байдлын судалгааны хийх арга аргачлалыг сайнны аюур зам ногш ганд тулга тэргүүнээр сайн дэлгэргүй ярьсан учраас яг энийг дахиж яриад явах. Гэхдээ ерөнхийдөө бол би эхлээд мэдээ сэдвээр сонгодог, дараа нь мэдээж пепрүүд хайлт хийдэг. Ойролцоогоор нэг судалгааны пепр өчгөд ойролцоогоор 100 орчим пепр эхлээд хайлтанд орж ирдэг. Гэхдээ энээс их ч байж болно, бага ч байж болно, тухайн сэдвээ саамаараа, тийм ээ. Тэгэхээр энэ сэдвүүдсээ бид нэр эхлээд дотор нь мэдээж англи 100 пепрс юм мэдээж хэрэгтэй их хэрэгнүүд хасаад явчихна шүү дээ. Тэгэхээр ойролцоогоор 50 пепр үлдэж таарна. Тэгээ бүр нарийн сэх бол нэг ойролцоогоор 25 пепр үлдэнэ. Тэгэхээр хамгийн сүүлийн үлдсэн нь ойролцоогоор 25 пепр чээ. Чин та нарын жишээ нь судалгааны ажил хэрэгтэй гэдэг. Референсд орох ашиглагдах пепрүүд болж үлддэг байна. Тэгэхээр би бол нэг судалгааны пепер бичижсэн түүндээ зориулж хийсэн оо сулагдсан байдлын ревю буюу презентацийн багаар би өөрөө бол бэлтгэдэг байгаа. Тэгэхээр энэ судалгааны ажил ерөнхийдөө бол би юу хийх ёстой юм гэхээр нугсыг шахаж гимтээдэг одоо туршилтын машинуудыг за энэ хулхан эсвэл хархан дээр нугсыг гимтээдэг машинуудыг би төгсгөлийн элемент яагаад загварчлах байсан миний судалгааны зорилго бол тийм ээ. Миний зорилго бол тодорхой байсан учраас судалгааны одоо пепрүүдийг хайхад илүү оновчтой төхөн байсан. Мэдээж миний одоо судалгааны пепрүүдийг ревюх аргачлал маань презентацийн бэлтгэж гэж төрөө ярьсан. Тэгэхээр мэдээж презентацийнэ нэг өсөндө бэлтгэдэг эхлээд ямар сэдвийн агуулгыг бэлтгэж байгаа гэдгээ өөртөө болон бус хүмүүст ойлгохдоор ингээд презентацийн магаар ингээд хууц сууцаар нь бэлдээд явчихдаг. За энэ судалгааны ажиллаар ийм одоо хулганы нугасны гимтээдэг девайсын талаар судлах байсан гэдэг ч юм уу те. Тэгэхээр мэдээж энэ сэдвийн хүрээнд хийгдэж байгаа ажлууд нь харьцангуй сүүлийн үеийн судалгааны ажлууд байсан учраас пепрүүдийг хайх аргачлалаа би оноор нь ихж хайж эхэлсэн. За жишээ нь энэ дээр хамгийн ихэнд бол 2001 онд судалгааны ажил хэвлүүлсэн байсан л да энэ талаар тийм ээ. Тэгэхээр мэдээж энэ 2001 онд хийсэн судалгааны ажлыг би заавал олох шаардлагатай байсан. Тэгэхээр орсон дээр үнэлээд энэ пеплийн хамтлаар довчхон нэгээс хоёр хуудас ч юм уу слайдаа бэлтчихдэг. Сүүлд нь маш олон пепрүүд хайгаад идэг учраас төөрөх магадлал байдаг учраас тэр дорн яг надад ямар одоо мэдээлэл хэрэгтэй байна вэ гэдгээ шууд энэ дээр слайдаар буулгаа буулгаа авчдаг. За мэдээж энэ пеплийнхаа яг одоо гарчиг одоо нэр орсон одоо пеплийнхаа тайтлыг скриншот хийгээд оруулчихын тийм үү. Ямар арга аргачлалаар энэ пеплийн бүтсэн гэдэг товчхон оруулчихын. За надад ямар мэдээлэл хэрэгтэй байсан бэ гэхээр за энэ нөгөө нэг дуршилтын машин дээр нугасын гимтээдэг одоо импактерийн диаметр хэд байх байдгийн эсвэл ямар хэмжээтэй ийм дуршилтын девайс ашиглалтыг гэдэг мэдээлэлүүд хэрэгтэй байсан учраас тэр мэдээллүүдтэй слайд руу оруулаа явчихдаг тийм. За жишээ нь мэдээж энэс хойш ямар пеперүүд гарсан тийм үү? Яг гол гарсан пеперүүдээ одоо слайд байлаар оруулчихдаг. За энэ дээр жишээ нь энэ одоо пеперийн тайтл хэсэг нь скриншотыг оруулчихвал ямар байдаг юм. Дараа нь ингээд харж яхад оо энэ пепер нь энэ байсан юм тийм. Хооронд төөрөхгүй. Нэг баахан олон слайд хийчихвэл буцаад хооронд төөрөд өгдөг учраас ингээд одоо хэлбархан богн маягаар презентацийн бэлтчихдэг. За түрүүс надад ямар одоо мэдээлэл хэрэгтэй өссөн бэ гэхээр энэ дуршилтын одоо машин болон девайс маань ямар хэмжээний одоо импактер ашигласан юм. За чиний дээр 2 мм импактер ашигласан юм байна те. Ингээд товчхон оруулчихна. За мэдээж дараагийн пеперүүд дээр одоо дуршилтын байдлаар ямар байдлаар явуулсан юм? Гол үр дүн нь ямар байсан юм? Тэг товч зургаар илэрхийлжүүл амар байдаг. Буцаагаад одоо та нар ч гэсэн танилцуулгач амар өөртөө дараа нь харах ч гэсэн ойлгомжтой байлаа тийм ээ. За тэгээ ингээ явж итл буцаагаад бас өөр өөр одоо туршилтын загваруудыг энэ нугасны одоо нугасыг гимтээхэд ашигладаг байж болно шүү дээ. Тэр пеперүүдийг бас олох шаардлагатай болдог. За ингээд ойролцоогоор нэг literature review-ийн судалгаа нэг 10-20 слайд багтаагаад хийжүүл
ер нь бол би тэгж одоо хийдэг ч гэмүү миний хийх одоо слайд стил бол тийм байдаг л да. Тэгэхээр түрүү ярьсан ингээд пеперүүдэ гол үр дүнгуудэ ямар хэмжээний импактор ашигласан гэдгийг нь товч мэдээллүүдэд оруулчихна. Одоо пепер бүр дээр нь гол энэ дээр санаанд юу өссөн бэ гэхээр харьцангуй сүүлийн үеийн одоо судалгаа учраас оноор нь би ангилсан байсан. Эхлээд хамгийн ихэнд хэвлэгцэн пеперэс үндслээр дараа дараагийн пеперүүдийг слайд болгоод оруулсан. За тэгээд эцсийн дүнд нь би юу хийдэг вэ гэхээр бүх одоо пеперүүдийнхэн талаар нэг одоо нэгтгсэн хүснэгт хийдэг. Хүснэгт. За тэгэхээр энэ хүснэгтэн дээр түрүүний одоо энэ слайдн дээр оруулсан пеперүүдийн гол гол одоо мэдээллүүдийг багтаах хэвээр. За мэдээж автор нь ямар байсан юм? Тийм автор хэн байсан юм? Хэдоонд хэвлэгдсэн гэдэг мэдээлэл хамгийн эхлээд байх хэвээр байдаг. За тэгээд материал одоо метод нь байх хэвээр. Ямар одоо device ашигласан гэдгийг мэдж оруулна. Тэр дотор надад чухал хэрэгтэй хоёр мэдээлэл нь юу байсан бэ гэхээр энэ сүүлийн хоёр байна. За ямар хэмжээний хүч эсвэл ямар хэмжээний диаметртэй импактерыг энэ судалгааны ашид ашигласан гэдгийг надад одоо хамгийн чухал хэрэгтэй мэдээлэл энэ байсан. Тэгэхээр энэ одоо нэгтгсэн хөксөлт дээр үйлчлээд би нөгөө төгсгөлэг элементийн арга загварчлахтаа энэ одоо ашигласан хүч тийм үү? Одоо импактерын диаметрүүдийг мэдээж ажилхан байдлаар хийх шаардлага гарч ирнэ гэсэн. За хоёрдугаарт энэ хүснэгтийг хийсэн дээр ямар ач холбогдолтой вэ гэхээр за энэ та нар анзарч ивэл за энд шар одоо шараар тодтогдсон байна юм тийм ээ. Генсел, Сандро, Дунхам гэсэн хүмүүсийн пепер шараар тодтогдсон байна. Тэгэхээр энэ шараар тодтогдсон судалгааны ажлууд нь юу байсан бэ гэхээр дандаа нэг төрлийн одоо сэтгүүл төвлөгдөжээс. Тэгэхээр энэ байна. Journal of Nerve Trauma гэсэн сэтгүүлд за энэ миний review хийсэн пеперүүдийн ойролцоогоор 50-60% нь хэвлэгдэд байсан ба. Тэгэхээр миний одоо final goal буюу одоо би аль сэтгүүлд хэвлүүлж чадах юм бэ гэдэг тэрний ерөнхий баримжаагаа бас эндээс гаргаж ирэх боломжтой. Гарах ирэх боломжтой гэдэг. За мэдээж тэгээд сайн review хийсэн бол мэдээж сайн journalд бол хэвлэгдвэл та судлаач бидний багш бидний хувьд бол оо юу гэдэг нь нэр төрийн хэрэг байдаг те жишээ нь төрөний ярьсан журнал of Nerve Trauma 50-60 хүлээдэг байсан би энэ журналаас хэвлүүлж чадсан байна. Сайн муу ажиллагаа apply search бол яг энэ төрлийн пеперүүдийг бас хэвлүүлж чадсан байна. За ингээд миний товч literature review-ийн талаар слайд байна. Энэ хүртэл байла. Та бүхэн баярлалаа.